та бодисоос бүрдсэн. Би бодисоос бүрдсэн. Таны харж болох, эсвэл мэдэрч болох бараг бүх зүйлс бодисоос бүрдсэн. Хэрв бодис байхгүй бол гэрэл түүнд байхгүй. Хэрв гэрэл байхгүй бол бид харж чадахгүй. Өнгүүдийг бид яаж ялгаж харж байгаа вэ гэвэл ялгаатай атомууд тэр бодисыг бүрдүүлж байгаа учраас. Тэгвэл яагаад ялгаатай атомууд байгаа юм бэ? Атомын нууц юу вэ? Бодисын жижиг хэмжээс рүү ойртох тусам улам нууцлаг болж байгаагийн шалтгаан юу вэ? Бодисыг хэдий болтол бид хувааж чадах вэ? Бодисын хамгийн жижиг нэгж нь юу вэ? Бид хэрв бодисоос бүрдсэн юм бол бодис өөрөө юунаас бүрдсэн юм бэ? Бодис гэж юу вэ?